Тэр нэргүй бичвэрээс олж дүү минь амиа хорлсон. Тэгээд энэ хэрэгт хакерын чадвар сайтай мөрдөгч хэрэгтэйгээд өөрийг чинь санал болгосон юм. Болж байна тохирлоо. Эмгүүнийг нь насварлаа. IP хаягийн нод тогтоох гэтэл шалгах боломжгүй гэж байна. Тэгвэл яаж олох вэ? Дүүгийн чинь утсыг шалгаж үзмээр байна. Дахиж гэдгийг онцолсныг харахад Жинийг өдөр бүр ажиглаж чадах харилцаатай хүн байна. Гайсан дэргэд байж. Оршуулах ёслолд ирсэн хүн хэрэгтэн байна гэж байхгүй зү. Найзууд модалцгаараа амар зүйл хийдэг шүү дээ. Энэ чиний бичиг мөн байна. Нэргүй бичвэрийн ард нуугдана. Одоо үед интернетэд цуурхал тараах амархан болсон шүү дээ. Үннийг илчил. Юу хийгээд байгаа юм бэ? Яагаад намайг зогсоогод байгаа юм бэ? Яагаад? Ким Минг Ю. Кан Соха. Үнэхээр өшөө авмаар байна. Би дуртай явах утгач нь болъё.